Эй, өнөөдрийн видео хоёр хэсэгтэй. За, эхний хэсэг нь юу юм бэ гэх юм бол хувьцаа хэрхэн сонгох вэ? Тэг. Компани хувьцаа хэрхэн сонгох вэ? Хоёр дахь хэсэг нь юу юм бэ гэх юм бол эх 7 хоногт нэг компани IPO хийж байгаа юм байна. MGL Aqua маш олон хүмүүс руу надад мессеж бичсэн. Өнөө сасны танилцуулгыг хараад өгөөч ээ. Гой компани юм уу? Муу компани юм уу? Сонгох уу, сонгохгүй байх уу? За, энэ хоёр сэдвээр хариулт өгье. За, эхлээд ямар хувьцаа сонгох ёстой юм бэ гэх юм бол нэгдүгээр тухайн сонгож байгаа компани тий зах зээл нь өсөлттэй байх ёстой. За, Монголд өсөлттэй зах зээл юу юм бэ гэх юм бол жишээлбэл орон сууцны зах зээл. Маш олон хүмүүс гэр оролт амьдарч байгаа. Тэгээ маш олон хүмүүс эмрэгдэл юу юм бэ гэх юм бол гэр орлосоо гарья. Тий 3,500 иргэн болсон. 18 нас хүрээгүй иргэн баг 3/1 нь тий тэд нар ирээдүйдээ 30-40 жилийн хугацаанд орон сууцтай болох магадлал маш өндөртэй. Тийм учраас жишээлбэл тийм үл хөдлөх газрын бизнес маань өнгөрсөн 10 жилийн хугацаанд газар үл хөдлөх яагаад өсөлттэй байсан бэ гэх юм бол тийм яармаг дүүрэн байртай болсон тийм шалтгаан юу юм бэ гэх юм бол зах зээл нь өсөлттэй. За, нэг дугаарт агшиж байгаа зах зээл байх юм бол бид яваарай. Жишээлбэл сонигийн компани руу шинч хөрөнгө олт хийх ёсгүй. Яагаад гэх юм бол тэр зах зээл бараг өгч байгаа. За, хоёр дугаарт ноо өдөрч байгаа хүмүүс нь чадвартай байх хэрэгтэй байгаа. Окей. За, банкуд тий чанартай CEO байх ёстой, зээл гаргадаг хүмүүс байх ёстой, мөнгө татаж маркетинг гих мэт ч олон асуулт байгаа. За, тэгээд бизнес тий салбар нь тий нэлээд комплекс хүнд сурталтай салбар байлиг гэж бодъё л та. Одоо энэ хувьцаа хөрөнгийн зах зээл маш одоо хэцүү. Тий. Тэг энэ дээр ерөнхийдөө мундаг хүмүүс нь л амьд үлдчих чадна. Тийм учраас удирдлагын баг нь хэр сайн юм бэ? Сайн байх хэвээр. Яг үгүй юм бол өсөлт авчрах хэвээр, компани өдөртөх хэвээр, дараагийн мундаг хүмүүс авчрах хэвээр, хүний нөөцийн баг гэх мэт ч маш олон асуудал. За. Тэгээд хувьцаа эзэмшигч нар, хамгийн гол нь томоохон хувьцаа эзэмшигч нар. Тэгээд бас удирдлагууд нь ерөөдөө хүн чанартай байх хэвээр. Бид нар бүгдээрээ нэг компаниг мэдэн тэ, улсын их дэлгүүр гэдэг компани. Тэг өнгөрсөн 10-12 жилийн хугацаанд ерөөдөө ашигтай ажиллах хэвээр байсан, хэрний алтгалтай ажиллаж байгаа. Ямар нэгэн шалтгаанаар тий. Тэгээ үйл хөдлөх түрээслэнэ гэдэг маань айгүй ойлгомжтой бизнес. Тий, жоохон засвар хийн, мөнгөө нэхэн, жоохон цэвэрлэгээ хийлгэн, тий. Тэгэл би ерөөхдөө барыг болоо. Хэрнээ өнгөрсөн 12 жилийн хугацаанд тэр компани маань ашигтай ажилласангүй. Яг үхэн бол энэ дүрмийг, энэ шаарлагыг тий мөрдөхгүй байгаа. За. Давтаа хэлж, зах зээл үүсэлтэй байх ёстой. Тий, мундаг удирдлагуутай байх ёстой. Тэгээ бас хүн чанартай байх ёстой. А тэгээд энэ тийм компани оллоо гэж бодох юм бол хамгийн сүлд юу хэрэгтэй байх юм бол нөгөө төвчээр хэрэгтэй тий. Утахгүй өснө гэсэн хүн тий. Одоо шилбэл апу авсан хүмүүс удаан хүлээж байгаа. Төмөр шууд авсан хүмүүс нь бас үсэлтийг удаан хүлээж байгаа. Хаан банкны IPO-оор орсон хүмүүс одоо бас хүлээж байгаа. За. Одоо ямар хувьцааг сонгох юм бэ гэх юм бол тий энэ шалгуурыг хангасан байх ёстой. За тэгээд шинжилгээл орохороо юу гараад ирдгэн байх юм бол жишээлбэл Хаан банкны орлогын тайлны иймэрхүү байдлаар харагддаг. За, ихэвчлэн хүмүүс нь шууд энэ дээр баг тээ татаад өгөх хаа. Тэ. Айгаа олон тоо амар хүн сурталтай хүснэгт. Тэ бизнес моделийн бас ингээ яг бүтэн ойлгоход бас жоохон хэцүү. Банкны салбарыг яг бүтэн ойлгосон хүмүүс маш цөөхөн. А тэгээд гэр бүл хамаатан саатан дотроо бүр ингээд санхүүгийн шинжээж байхгүй юм бол энэ компани орлогын тайл нь уншина гэдэг чинь баг их сурвал руу явж ийж энийг ойлгож болно. Тийм ээ. За. Тийм учраас би бас юм юу хэлдэг юм бэ гэх юм бол компани ойлгохын тулд тийм. За, олчгоо одоо ийм хүн сурталтай компани руу хөрөнгө оруулалт хийх хэрэггүй. Тэ ойлгомжтой бизнес хөрөнгө оруулалт хийчих. За, жишээлбэл 2 сарын өмнө би төмөр шууд компани жилийн тайлан дээр шинжилгээ дүнлэлтээ хэлсэн. А тэгээ яаж эхэлсэн бэ гэх юм бол ерөнхийдөө хамгийн ойлгомжтой компани тэгээд хувьцаа хөрөнгийн зах зээл рүү хүл тавьмаар байгаа юм бол хувьцаа удлаж авмаар байгаа юм бол тэгээд нэг компани санхүүгийн тайлан уншиж сурмаар ойлгож эхэлмээр байгаа юм бол энэ компаниас эхэлчихэ. Яг үгүй юм бол орлогын тайл амар ойлгомжтой. Тэ өмнө жил бол 62 тэрбумын орлоготой 41 тэрбумын одоо өндөгний үйлдвэрлэлтэй холбоотой зардалтай 21 тэрбумын бохир ашигтай. Тэгээ тэрнээсээ тэгээ үйл ажиллагааны зардал одоо цалин, маркетинг гих мэт шинг асагтаад төмөр шууд гэдэг компани маань 13.9 тэрбумын татвар өмнөх ашигтай байсан 2.5 тэрбумын татвар төлсөн. Тэгээ 11.4 тэрбумын зэрэгтэй ажилласан.
За, орлогын тайлан ойлгомжтойгоос гадна үйл ажиллагаа юу хийдэг юм бэ? Супер ойлгомжтой, өндөг үйлдвэрлэдэг. А тэр бүтээгдэхүүнийг та нар бүгдээрээ дэлгүүрээс авч болдог шошгон хэр байгаа юм бэ? Ерхэд айгүй ойлгомжтой. Хувьцаа эзэмшлийн хурлаа олон давтамжтай хийдэг. Өдөрлгүүд нь ерөнхийдөө Facebook дээр идэхтэй тэднэр лөө ерөнхийдөө мессеж бичээд юм асууж болно. Компани дээр нь очиад бас юм асууж болно. Ер нь нэг л бараг төрлийн бүтээгдэхүүн зардаг. Тэ? Үйл ажиллагаа нь аягүй ойлгомжтой, санхүүгийн тайлан ойлгоход супер амархан. Тийм учраас энэ компани лөө хөрөнгө оруулалт хийх юм бол таад бас нөгөө толгой эргэлт ерөнхийдөө асуултууд нэх гарахгүй бах. Тэ? Супер энгийн ойлгомжтой өсөлттэй компани. За. Окей. Тэгээ энэ компани тэг төмөшүүд дээр дэлгүүрүүлээ жоохон ярьчих. Тэ 2017 онд бол борлуулалт нь 13.2 тэрбум байсан. А цэвэр ашиг 1.3 тэрбум байсан. Одоо эндээ яг харагдчихээн тэ. За тэг 23 онд юу болсон бэ гэх юм бол энэ компани маань 62 тэрбум юм. Борлуулалттай болсон 11.4 тэрбумын ашигтай. За энэ компани хувьцаа эзэмшиж байгаа хүмүүс илүү баян болсон. Тэ ойлгомжтой. Тэгээ цаанаа юу болоод байгаа юм бэ гэх юм бол энэ өндөгний зах зээл Монголда өсөлттэй юм уу өсөлттэй тий Монгол хүн амын тоо нэмэгдэж байгаа өндөгний дундаж хэрэглээ нэмэгдэж байгаа тий Оросын импортын өндөг багасж байна. Тэгээд энэ төмөршүүд гэдэг компани маань 3 дахь одоо өсөлтийн хөтөлбөрөө одоо хийж байгаа. Тэгээд энэ компани маань хизээ нэг цагт 100 тэрбумын ашигтай болно, хизээ нэг цагт 20 тэрбумын цэвэр ашигтай болно, хизээ нэг цагт тэгээ хүмүүс энийг ойлгоно, анзаарна. Тэгээд тухайн үед анзаарсныхан дараа хүмүүс шуураад тэгээ хөвцөний ашиг нүснө. За, энэ компани маань төрүүний шалгуурыг харгацсан байгаа. Зах зээл нь өсөж байгаа. Тэгээ хүмүүс нь өндөгний үйлдвэрлэлийг ойлгож байгаа. За, тэгээд өнгөрсөн 3 жилийн хугацаанд ноогт ашиг зарласан хөвцөө эзэмшлийн хурал дээр ерөөхдөө маш оновчтой зөв юм ярьсан. Өсөлттэй шударгаараа хуваалцаж байгаа. Тэгээ 3 шалгуурыг хангаж байгаа. Одоо тэгээ та эдийг шалгаж байгаа нэг шалгуур байгаа. Ерөөхдөө та эдийг төвчээр. Одоо л энд үлдсэн байгаа. Ерөөхдөө энэ компани маань бүх шалгуурыг хангаж байгаа. Одоо MGL Aqua-гийн IPO-д орчих. Бид нар бүгд энэ бүтээгдэхүүнийг хизээний цагт ашиглаж ирсэн баг. Ерөнхийдөө вояж усны үйлдвэрлэл тий. Дээр үед ийм мяс савлгаатай байсан. Бараг уухаасаа айжсэн шүү дээ. Тэр ингээд ундааны сав ингээ бацхаараа усанд очижчихдаг тийм хүмүүс байснаа. За тэгээд Monla Group энэ компанийг эзэмшдэг байсан байна. Тэгээд TML гэдэг компани худалдаа авсан байна. За TML гэдэг компани ямар компани бэ гэх юм бол одоо эндээсээ сэдвүүлээ бас харж болноо. Ер нь бол томоохон үйлдвэрлэгч компани, хангамж нийлүүлэлтийн компани. Хаашаа юм аа нийлүүлдэг юм бэ гэх юм бол энэ үнэ цаасны танилцуулгын дотор аюу тодорхой харагдаж байгаа. Coca-Cola-гийн савлгаа нийлүүлдэг. Одоо ийм юм хийдэг юм байна хараа. Энэ бүх савлгааны хийдэг юм байна. Шошго өөрөө хийдэг юм байна. Савлгаа тий. Түүхийд үйлдвэрлэдэг. Түүхийд өөрөө ингээд үлээж мүлээгээс хийдэг. Усны үйлдвэр, гүний ус гаргадаг. Тэгээд ерөнхийдөө энэ бүх савлгаа үйлдвэрлэдэг, нийлүүлдэг. Тэгээд энэ компани ганцхан одоо ийм вояж усыг нийлүүлдэг юм уугүй тий. Одоо хунцэр сав, хунцрын түүхий үйлдвэр дахин боловсруулах шошго бүглөө баха. Энэ бүгдийг нь ерөөхдөө Монголд томоохон хэмжээгээр нийлүүлдэг компани. За. Окей. Тэгээ үйл ажиллагаа бүр супер ойлгомжтой. Усыг гүнээс гаргадаг, ариутгадаг, шүлтшүүдэг, савладаг, шошголдог, түгээдэг, борлуулдаг, мөнгө хүлээж авдаг компани. Тийм супер ойлгомжтой. За 2018 он 6.6 тэрбумын орлогын орлоготой байсан байна. Борлуулсан бүтээгдэхүүний өртөг одоо товчлоод бөбөө гэдэг тэрий хасч юм бол 2.3 тэрбумын бохраа шигтэй. За тэгээ үйл ажиллагааны зардал нь тэрбум 600 байсан байна. Тэгээ 2018 онд энэ компани маань 600 сая төгрөгийн цэвэр ашигтай компани байсан. Жижигхэн компани байсан тий. За 23 онд ямар компани болсон байсан бэ гэх юм бол 23 тэрбумын борлуулалтын орлоготой 11 тэрбум бобуутай 11.8 тэрбумын нийт ашигтай. Тэгээ энэ компани ерөнхийдөө санхүүгийн тайл нь үзсэн чинь нэг юм гайхалтай байсан. Юу юм бэ гэх юм бол хамгийн хямдхнаар ус зардаг компани ийм ашигтай байдг юм уу би бүр гайхсан. За тэгээ хамгийн хямдхнаараа усаа зардаг компани ийм өндөр ашигтай байгаа юм бол миний одоо ингээд Bon Aqua мон ерөнхийдөө амар ашигтай байх ёстой юм шиг одоо бодчих. Тэгэд ер нь бол баг яг ядлахын бүтээгдэхүүн зарж байгаа хэрнээ одоо Bonaco авах юм бол тэр MCS-ийн үйлдвэрт амар их ашиг өгөөд байгаа юм байна гэж одоо харагдчихээн тий. Одоо хамгийн хямдхан ус тий борлуулалтаасаа 50% хасаад тий бохир ашиг нь баг 50% байгаа зүгээр баг тэрнээс тийш тий.
За тэгээ үйл ажиллагааны зарлан бас айгүй багтай. Тэгээ ерөөхдөө 4.3 тэрбум үнцээр ашигтай юм байна. Хамгийн хямдхан зардаг компани бас дэжгүй ашигтай ажилт юм байна. Энийг гайхсан. За хоёрдугаарт юунда гайхсан бэ гэх юм бол энэ. За яа. Ягаад одоо өмнө Монголын хөрөнгөний биржүүдээр байгаа хамгийн ойлгомжтой компани том шууд байсан одоо байха болсон. Одоо ямар компани болсон бэ гэх юм бол MGL Aqua буюу энэ Voyage усыг зардаг компани. Ягаад вэ гэх юм бол тад энийг харчих заяа. Ерхий удирдлагын зардал тий 21% эзэмшдэг эзэлдэг. Одоо борлуу 100 төгрөг олчих юм бол 21 тэрбум ерхий удирдлагаа явчих юм аа. За борлуулалтын зардал 0.1%. Энэ компани ерөөсө маркетинг хийдэггүй хийх шаардлагагүй юм байна. За 100 төгрөг олчих юм бол энэ компани тий 0.1% маркетинг зарцуулдаг юм байна. Зээлгүй компани тэгээ хүүгийн зардал бараг байхгүй 0.8%. За бусад зардал бараг байхгүй бас 0.2%. Гадаад валют гэх мэт ерөөсө байхгүй орлогын татварын зардал бас аюу ойлгомжтой. За тийм учраас энэ компани орлого зарлагын тайлбарыг харах юм бол ерөөхдөө бараг 6, 7, 8 дугаар ангийн хүүхэд энийг ойлгочихно. Яг гэх юм бол энэ компани супер ойлгомжтой энгийн компани. За. Тийм учраас энэ компани дээр жишээлбэл юу ярих хэрэггүй юм бэ гэх юм бол энийг ерөөсөө ярих хэрэггүй. Одоо энэ хүмүүсийг би ерөөсөө дормшлоогүй. За ёо. Гэхдээ энэ компани аюу ойлгомжтой компани учраас нэг сүртэй авиастай менежмент одоо нэг хүн гараа явчлаа гэх юм бол энэ компани дампуур мампуур гэсэн юм байхгүй. Тэгээ жишээлбэл одоо хувьцааны хөрөнгөний зах зээл дээр ямар нэгэн байдлаар идрват ч юм уу, ган зориг ч юм уу энийг ажилласаа гараа явчих юм бол тэр компани маань ерөөхдөө доголдоод эхэл чинь. Гэхдээ энэ компани дээр тийм ерөөхдөө эрсдэл ерөөсөө байхгүй. Супер энгийн ойлгомжтой компани. За тэг өнгөрсөн хэдэн жилийн хугацаанд өсөлт авч чадсан мөө гэх юм бол чадсан байна. Тэ? Ер нь тэгээд энэ зах зээл өсөх юм уу гэх юм бол миний зүгээс өсөх хаа. 24 онд ямар үзүүлэлтэй байх юм бэ? Тэгээд бас нэг сонирхолтой юм нь одоо энэ дээр Investcor ба Angel Aqua-г шүүмжлэмээр энэ ягаад гэх юм бол 23 оны хагас жилийн тайлбар тавьсан байгаа. 23 оны жилийн эцсийн тайлбар ерөөсөө тавиагүй. Тэгтээ одоо 24 оны 5 сарын тэг дундур болсон байна. Тэг өмнөх жилийн тайланга бүтнээр тавьчмаар юм аа тий. За. За 24 онд энэ компани өөрөө хэрхэн ажиллах юм бэ? Ажиллахад одоо төлөвлөгөөтэй байгаа юм бэ? 34 тэрбумын орлоготой, 18 тэрбумын нийт ашигтай, үйл ажиллагааны зардал нь ерөнхийдөө ойролцоо нэг 10 тэрбум, тэгээд цэвэр ашиг 7 тэрбумтай болох юм байна. Энэ компани ямар компанитай нэгэн төстэй юм бэ гэх юм бол я төмөн шуудтай аюу төстэй. Тий. За. Тэг үлгийг нь харчих. Төмөн шууд одоо 68 тэрбумын үлгээтэй. MGL Aqua 55, 56, 57 тэрбум орчим үнэлгээтэй гарч байгаа юм байна. Тэ? Ашигтай ажиллагаа жоохон төстэй. Тэ? Төмөршүүд MGL Aqua-с жоохон илүү өндөр үнэлгээтэй яагаад гэх юм бол тэ? Илүү ашигтай. MGL Aqua утгагүй бас ийм хэмжээнд хүрэх байхаа. Тийм учраас 50 хэдэн тэрбумын үнэлгээ шударга. Миний хувьд шударга. Гайгүй. Тэ? За. Тэгээ 23 оны 6 сарын тайланд тавьсан байгаа айгуу сонин. Яагаад 23 оны бүхэн жилийн тайланд тавиагүй юм бэ? Нэгдүгээр асуудал. Окей. Хоёрдугаар асуудал юу юм бэ гэх юм бол энэ 21 онд 22 онд түүхэн эд материалын борлуулалт тийм борлуулалттай компани байсан байна, одоо байхгүй болсон байна. Яагаад? Бас нэг сонирхолтой асуудал. Яагаад энийг болцсон юм бэ? Өөр компани руу шилжүүлсэн юм уу эсвэл угаасаа баг нухцааны тоглолт байсан юм уу? За, ингээд арах юм бол тийм тийм одоо түүхийд борлуулалт хийхэ болцсон байна. За 3 дахь асуудал. 23 оны хагас жилийн байдлаараа 9.3 тэрбумын борлуулалт байсан байна. 22 онд 18.4 тэрбумын борлуулалт байсан байна. За 22 оноос 23 оны хагас жилийн байдлаараа тэ баг өсөлт байхгүй байгааз сонин харагдчих. Яагаад вэ гэх юм бол тэ одоо 9.3 тэрбумыг нэг нугалчих юм бол бас ойролцоо нэг 18 тэрбум гарч байгаач тийм учраас яагаад 23 оны байдлаараа өсөлт байхгүй байсан бэ? 3 дахь асуулт тийм. Би та бүгдээрээ бас энэ асуултаар санаа явж байгаа юм мартаж магадгүй. Окей. За ийм асуулт байна. Тийм учраас эднийг хасах хэрэгтэй юм байна. За ингээ харах юм бол 18 он 6.6 тэрбум, 22 онд бол 18 тэрбум одоо нөө би түүхэн эдийн борлуулалтыг хассан байгаа шүү. Тийм хасах хэрэгтэй яагаад гэх юм бол энэ ирээдүйдээ байхгүй юм байна. Тийм учраас энэ компани ашиг ханаас гарч ирэх юм бэ гэх юм бол энэ ус савлах усны борлуулалтаас гарах юм байна. Тийм учраас тэрийг л харах ёстой. За. Тэгээ ерөөхдөө 18 онд 6.6 байсан байна, 22 онд 18 тэрбум болсон байна. Тэгээд
24 онд 34 тэрбум болох юм байна. Ерөөхдөө боломжтой. Тэ? Энэ дээр нэг хэрэгэлцээ байхгүй. За, тэгээ усны зах зээл хаашаа явах юм бэ? Энэ компани өөрөө ингэ таамаг тавьсан байна л да. 23 онд 111 тэрбумын борлуулалттай зах зээл, дараа нь 123, 142, 200 тэрбумын зах зээл болох юм байна. Тэгээ энэ компани энэ зах зээлийн бараг талын авчих юм байна. Окей. Боломжтой байгаах гэж бодож байна. Яагаад гэх юм бол энэ компани хамгийн хямдхан ус нь учраас. Хамгийн хямдхан ус учраас. Би л их хэмжээ хүмүүс нь томоор 4.5 литр ч юм уу 1 литр 1.5 литр тэр Бонако авахгүй тийм баг яг адилхан ус шүү дээ баг л тийм учраас ерөөхдөө буяаж би бол мөнгө химнэл тэр Бонакоа томоор нь ерөөс авдаггүй тийм. За дэлхийн зах зээл тийм өнгөрсөн 10 жилийн хугацаанд 12 жилийн хугацаанд яасан байх юм бол 10 оноос хойш өссөн байна. Тийм учраас юу хэлж болох юм их юм бол Монголтаа бас өсөх юм байна. Тийм учраас энэ дээр би маргалдахгүй тийм. За эн таануудыг хэдүүлээ сая ярьцсан 22 онд бол тий нийт ашиг нь тий бас энэ дахиад харагч дээ 33 тэрбумын борлуулалт бохир ашиг 13 тэрбум тий ойролцоо 10 тэрбумын борлуулалт нийт ашиг нь тий 4.6 тэрбум ерөнхийдөө маш гоё ашигтай хамгийн хямдхан бүтээгдэхүүн зарж байгаа хэрнээ гоё ашигтай юм байна. Тэгэд энэ график тад мартаж болохгүй тий борлуулалтын маркетинг зардал бараг байхгүй санхүүгийн зардал бараг байхгүй, бусад зардал байхгүй, валютын Warren Buffett-ийн хэлдэг нэг үг байдаг юм. Тэнийг хүн удирдах чадхаар компани дүүрэнг бол тэгээр яагаад юм хэмлээ зэний нэг цаг тэнийг хүн чиний компани удирч магдгүй. Энэ компани ерөнхийдөө яг тэнийг хүн удирч чадхаар юм шиг л харагдчих. За окей. За энэ компани маань ерөнхийдөө борлуулсан бүтээгдэхүүний бид хэмжээг өсгөх чадсан мөн 2018 онд бол 21 тонн зарж ирсэн бол 33 тонн болгох чадсан байна. Тийм учраас чадчихжээ. Тэ? За. Монголын энэ усны зах зээл тэ 2018 онд 73-75 тэрбум байсан бол 1000 тонн шүү дээ. Sorry. Төвөргөөр биш инфляц энэ дээр ерөөсөө ярих хэрэггүй 75 1000 сая тонн 75 тий 75 сая литр байсан бол өнг 22 онд бол 105 сая литр тонн болсон юм. Амар том зэрэг өсөж байна тий. Окей, би жоохон сая тонн шатгах юм шиг харагдаа. За өсдөг зах зээл юм байна. Тийм учраас энэ дээрээ сүртэй эргэлзээ байхгүй. За компани маань сая төгрөгөөрөө борлуулалт өсгөх чадсан мөн гэх юм бол 18 оноос тэ 22 онд бол борлуулалтаа өсгөх чадсан байна. Тэгээ түрүүний асуулт санаа яарэ хагас жилийн байдлаар өнгөрсөн жил яагаад өсөөгүй юм бэ? Энд дээр хариулт авмаар байна. Тэ. Залж хөх шаарлахгүй. Тэгтээ. За энэ графикийг бидүүлээ үзсэн. За. Тэгээ энэ компани ерөөдөө усны зах зээл түрүүн хэдүүлээ бас харсан байгаа. Тэгээ энэ компани юу хийнэ гэдэгтэй өөртөө ихтэй зарлж байгаа юм би гэх юм бол энэ компани руу яагаад хөрөнгө оруулалт хийх ёстой юм бэ гэд тэ. Өөрө борлуулалтаа 28 онд 91 тэрбум болгож чадах юм байна. Тэгээ 28 тэрбумын зэрэгтэй ажиллаж чадах юм байна гэж хэлж байна. Тийм. За, ерөнхийдөө 22 оны 33 тэрбумын борлуулалт хийсэн байна. Тэрийгэ 3 нуглах юм байна. Ерөнхийдөө боломжтой гэж харж байна. Тийм. Яг үх юм бол импортын ус хэмжээ буурхах. Тэгээ угаасаа тансаг ус орж байгаа. Тэгээ энэ компани яагаад энийг хийж чадах магадлал өндөртэй би харж байгаа юм бэ гэх юм бол хамгийн хямдханаар зарж байгаа. За. Тэгсээр нэ ашигтай ажиллаж байна. Аль хэдийн бүх дэлгүүрүүдээр гарцсан байна. За, дахиад нэг давуу тал нь юу юм бэ гэх юм бол түүхий эдийн үйлдвэртэй. Тэ? Өөрөө энэ хунцэр савыг үйлдвэрлэдэг. Хунцэр савын түүхий эдийг импортлдог. Хунцэр савны хайгдлыг дахин боловсруулдаг гих мэдчлэн тий. Тэгээд өрсөлдөгч орж ирээд энэ компани одоо хамгийн хямдхан ус гараад ирдэг компани гарч ирэх үү гэх юм бол баг үгүй ахаа яагаад гэх юм бол энэ компани шиг одоо аль хэдийн хөрөнгө олтуудаа хийсэн байх хэвээр борлуулалтын сүлжээгээ хөгжүүлсэн байх хэвээр өөрөө ийм түүхий эдийг ийм хямдханаар олдог. Тэгээд баг биш тий. Энэ компаниаса түүхий эдээ худалдаж авна. Яг үх юм бол Coca-Cola, Fanta, Sprite, Cola, Bonacqua бүгдээрээ энэ TML гэдэг компаниаса түүхий
тий одоо савлгаа авт юм байна. Тийм учраас энэ компанида өрсөлдөх компани бараг гарч ирэхгүй тийм учраас энэ компани хамгийн унтхан усаа нийлүүлэл явах юм байна. Тэгээ үндэгний үйлдвэр тий одоо төмөр шууд дээр хүмүүс бас ингээд шүүмжлэг юу юм бэ хэмбэл тахааны янаад гарч юм бол яах юм бэ гэдэг. Тахааны янаад энэ компани дээр байхгүй усаа гүрнээсээ гаргаж байгаа шүүгээ цавлаад хүрээг хүлээл гэж өгөөл тэгээ болоо юм ихтэй нь аюултай бүтээх юм ерөөсөө биш. Тэгээ түрүүн хэлдэгээрээ тэнийг энэ компани руу бас хөрөнгө олт хийж чадах юм байна. За тэгээд өмнө бол хамгийн ойлгомжтой компани төмөр шууд байсан бол одоо энэ хамгийн ойлгомжтой болцсон байгаа. Тэгээ компани бас юу ихэд байгаа юм бэ гэх юм бол одоо хотод байгаа үйлдвэр өмнө говлон нүүлэх гэж байгаа юм байна. Тэгээд босгосон мөнгөөрөө илүү том үйлдвэр хотод орхон хаа нүлээ сайн мэдэхгүй мартчиж үйлдвэр барих юм байна. За зах зээл өсөж байгаа, хүн ам нэмэгдэж байгаа, хүмүүс савлсан усыг нэмээд авч байгаа. Энтэнд харагдчихж байгаа. Тэгээд грантны ус хүмүүс тодорхой хэмжээний орлого нөрч юм бол ухаа болчдаг. За тэгээд савлсан ус хин ухаа болдго юм бэ гэх юм бол нөө усны шүлтүртэй болдго хүмүүс тий. Сая 2 сая төгрөөр шүлтүр авдаг юм бол тий. За тэгээд энэ зах зээл нь ойлгомжтой савлсан ус бол тий. Тэгээд энэ борлуулалт нь хүрнэ асуудал байхгүй. Ийм ашигтай болно асуудал байхгүй. За тэгээд өмнөх 3 асуулт дээр юу нэмэх ёстой юм бэ гэх юм бол төрөүний шалгуур ярьж ирсэн. За удирдлагын баг юусэн ярих хэрэггүй яагаад гэх юм бол энэ бол миний мэдх хамгийн амархан өдөртөх компани аа. За тэгээд гүйц захлын би дормшлоогүй шүү заяа зүгээр. Бусад юм харах юм бол инновац гаргадаг технологийн компани гэсэн биш тээ. За ер нь бол энэ компани хувьцаагийн 26-27% нь олон нийтэд санал болгож байгаа юм байна. Тэдний эрх ашиг хэрхэн хамгаалах гэдэг юм бэ? За төмөр шууд дээр бас яг адилхан асуудал байсан. Тэгээд төмөр шууд маань 3 жил үйл ажиллагаа явуулаад ногт ашиг зарлаад ашигтай ажиллагаа үсгэхдөө ерөөхдөө ашигаа шудраг хуваарилдаг. Тэгээд ерөөхдөө миний итгэлийг авцсан. Тэгээд тэрний дараа за хүмүүсээ төмөр шууд хөрөнгө олт хийх асуудалгүй юм шүү гэсэн би өөрөө дүнэлтэд хуваалцсан. За энэ компани дээр энэ дүгэлт арай эрт юм байна. Тийм учраас тэгээд MGL Aqua Investcorp компаниас юу асуумар байгаа юм бэ гэх юм бол өмнөх 3 асуулт дээр нэмээд ерөөхдөө жижиг хувьцааны хувьцаа эзэмшлийн ирэх шиг хэрхэн хамгаалах гэж юм бэ? Ямар механизмуд байгаа юм бэ? Ямар амлалтууд байгаа юм бэ? Тэ? Тэгээд ерөөхдөө энэ дөрвөн асуултаас өөр юм байхгүй маа. За. Тэгээд энэ дээр хариулт өгчих юм бол ер нь бол энэ компани руу хөрөнгө олт хийхэд асуудал байхгүй. За. Хаан банк шиг ихээр хөрөнгө олт хийх үгүй. Тэ? Апуш шиг их хэмжээгээр хөрөнгө олт хийх үгүй. Тэ? Ерөөхдөө Сэндли төмөр шууд ижил хэмжээнд хувьцаа хөрөнгө олтын багцын магадгүй 5-10% байж болох юм байна. Тэгэд ерөөдөө хувьцааны хөрөнгө олтын багц дотор хамгийн дефенсив хувьцаа тий одоо хамгийн хамгаалалт сайтай хувьцаа одоо энэ баг энэ болох болж таарах юм байна. Яагаад вэ гэх юм бол төрөвнөлжсэн савлгаа өөрөө хийдэг юм байна, түгээд өөрөө нийлүүлдэг юм байна, үйлдвэр өөрөө эзэмшдэг юм байна, маркетинг зардал бараг байхгүй юм байна, мундаг хүний нөөц энэ дээр ерөөсөө хэрэггүй, хамгийн хямдхнаар угаасаа ус зардаг юм байна, шинэ үйлчлэгч орж ирээд энэ орон зайг булаагаад авна гэсэн юм ерөөсөө байхгүй бах. Тийм учраас энэ ерөөхдөө хамгийн хамгаалт амьхаа хүний хувьцаа. Тэ. За тэгэхэд та хэдийн дунд амьхаа хүмүүс байгаа хувьцаа хөрөнгө олт хиймээр байна. Тэгээд хамгийн гол нь бас ингээд төвчээртэй хүмүүс байгаа юм бол тэ энэ компани ивент үтер очоод юм асуух юмнуудаа асуу, би бас одоо асууна. Нэмээд ерөөдөө тэ энэ видеог үзэж байгаа хүмүүс бас нэмээд асуугаарай. Тэгээ энэ видеог ерөөдөө InvestCorp буюу MGL Aqua-гийнхан үзэж байгаах. Тэгээ түрүүний 4 асуулт дээр хариулт өгөөрэй. Чадах юм бол тэ тоож байгаа юм бол хариулт өгөх юм бол окей. Хариулт өгч үйлгүүтэй. За анхаарлаа дуусан баярлаа. Тэгээ дараагийн нэгэн дээр эргүүлээд уулзъя.